өсөөтөн дайснаа дарахан өндөр үйд хэдийч өөрийн цэрэг ирсийг алдаж эмс балчруудыг өнчрүүлэх нь үйтэй. Таныг дайнаас 9 мэнд ирэхэд өргөө гэр зүүрмэглэх шиг амар тайвныг олох юм. Төр түмний үйл мэрин гэдэг дамж амар тайван байх толгүй юм та. Буралтаа үг төрөлгүй цуурч айлт. Муу ёрын зэн төлгөнд дахин дахин буугаад байх юм.